Миний охин. Миний охин одоо ингэж зүгэлж байхаар энэ утасны онцрог сайн гарга мэдэв. Онцрогийг сайн гаргавал ухаан тэлж сайхан ухаантай болдгийг. За юу? За. Эмээ, та надад гоё үлгэр ярьж өгөөч. Өө, тэгэлгүй яадаг, эмээ нь хүүдээ үлгэр ярьж өгнө. Наад утасныхаа онцрог. Эрт урдын цагт гоо үзэсгэлэн цэцэн цэлмэг ухаанаараа төгс ялгарсан Мандухай хэмээх хатан байжээ. Тэрээр түмэн олондоо хайрлагдсан, төр улсдаа нэртэй эрхэм билэг төгс сажээ. Мандухай сэцэн хатан нь эзэн богд Чингис хаанаас хойш ганхад суларсан Монгол улсыг дахин сэргээхдээ хатан 73 суу ухааныг чаналан барьж улс орноо тасралтгүй 38 жилийн турш амар амгалан хөгжүүлэн мандуулжээ. Хатан 73 суу ухаан нь өдгөө цагийн монголчууд бидний хувьд өнгөрсөн цагаас уламжлан ирсэн нэн шинэ нээлт боллоо. Эрхэм үзэгч та бүхэнд энэ агуу хатан билэгт суу ухааныг нээн өгүүлсү. Монголын төрийг засах ухааны тухай, Монгол төрд, нүүдэлчний төрд хатан ухаан ямар үүрэгтэй байсан юм бэ? Ер нь хатан ухааныг төрийн хэрэгт хэрэглэхийн ач холбогдол, тэрний үр дүн нь юу юм бэ гэдэг асуудал руу нэлээн анхаарал хандуулж байгаа юм. Анхаарал татаж байна. Монгол хатан ухаантны түүх, Монгол хатан ухаантны улсыг төрийг засахад оролцож ирсэн тэр түүхийг аваад үзвэл. Тэр хатан ухаан гэдэг бол хатны ухаан гэсэн үг биш юм аа. Өөрөөр хэлбэл одоо эхэс дээдсийн эхнэр хүүхдийн тухай яриа биш. Энэ бол ерөөсөн амьдралыг зөв ухаарах, зөв жолоодох ухааны тухай л яриа юм. Төр гэж юу вэ гэдгээс эхэлдэг. Төр гэж юу вэ? Өнөөдөр бид нар төр гэдгийг зөвхөн их хурлын гишүүд, засгийн газрын сайд нар гэж ухаарч байна. Тэгвэл Монгол суу ухаанд сургаснаар төр гэдэг бол өөрөөсөө түвшин сайхныг төрүүлж гаргадаг оршин амьдрах үг төр гэж хэлдэг. Өнөөдрийн 21-р зуун хүн төрөлхтний өмнө 8 зорилт дэвшүүлж тавьсны нэг нь гендерийн тэгш байдлыг хангах явдал гэсэн. 2.7 сая монголчуудын оршин амьдрах угаас дандаа түвшин сайхан аз жаргал төрөн гарч явах ёстой. Ингэсэн тохиолдолд бид төр болж чадна. 21-р зуунд хүн төрөлхтний өмнө шийдвэрлэх ёстой асуудал гэж тавьж байгаа энэ зүйлийг монголчууд аль эрт тодорхой хэмжээгээр шийдэж төрийн бодлогонд оруулж байсан гэсэн энэ үзэл санаа нь бол үнэхээр өнөөдөр бүх хүнд хүргэх ёстой чухал үзэл санаа гэж би одоо хувь иргэний хувьд бодож байгаа. Монгол суу ухааныг ухаанд тодорхойлсончлон төрийн дөрвөн тэнгэр гэж байдаг. Оршихуйн тэнгэр, сүлжихүүн тэнгэр, засахуйн тэнгэр, устгахуйн тэнгэр гэж. Тэгвэл хатан ухаантай эмэгтэйчүүд оршихуй сүлжихүүн тэнгэрийн үйл хэргийг гүйцэтгэдэг байсан. Хаан ухаантай эрэгтэйчүүд засахуй устгахуйн тэнгэрийн үйл хэргийг гүйцэтгэдэг байсан. Хаан ухаан, хатан ухаан хоёулаа яагаад хөгжлийн бодлогод хэрэгтэй юм? Тэгээ ялгаа нь бол одоо хатан ухаан бол оршихуй сүлжихүү гэж юу юм бэ? Өнөөдөр 2.7 сая монголчууд юу идэх юм? Ямар орон гэрт амьдрах юм? Даарах уу, үгүй юу? Идэж уух тэр өмсөж зүүх хувцас хунар. Одоо юм яг тийм шаглаж оёж байгаа одоо нэгэн адил. Эрүүл байх уу, үгүй юу? Хүүхэд нь ямар хүмүүжилтэй байх юм? Мөн ажил орлого. Хэний орлого амьдралд нь хүрэх юм гэх мэт энэ эх орны өдөр тутмын дотоод үйл хэргийг оршихуй сүлжихүүгээр хийж ирсэн. Жижиг зүйлээс ургуулж ерөнхий том зүй тогтлыг нээж байдаг юм ухаан гэж. Түүх намтраас үзээд ингээд байхад бол. Хатан ухааны чадамжин дээр хаан ухаан ургадаг байсан байна. Тийм ч учраас Монгол суу ухаан. Эм хүн эр төрж зүсээ олдог. Эр хүн эм хүрч зүгээ олдог гэсэн ийм сургаал байдаг. Харин өшөө засаж сайжруулж, өшөө төгс төгөлдөр болгох тэр засахуун ажлуудыг хаан ухаантай эрчүүд нь гүйцэтгэж байсан. Энэ амьдрахуй дотор байгаа устгаж үгүй хийвэл цохилтой хамгийн муу мухай устгаж үгүй хийх ажлыг хаан ухаантай эрчүүд нь хариуцаж хийж байсан. Хаан ухааны боловсруулах. Тэр төвшин, тэр суурь нь бол хатан ухаан дотор оршиж байсан юм аа гэдгийг илэрхийлж байгаа юм. Эртний ганц сургууж болох. Монголын нууц товчоогоо бодож үзвээс хоо марал гэж хүний дүрээр эхэлж байгаа. Энэ хоо марал гэдэг энэ дүрийг түүх бичигт дурдахдаа охин тэнгэр гэсэн энэ утгаар түүхэнд авч үзсэн байдаг. Энэ нь юу өгүүлж байна гэхээр эрчүүд тэнгэрээс гаралтай, эмэгтэйчүүд бол газрын заяатай гэх мэт энэ ойлголт их дашаа болохыг илчилдэг. Эцэг дээдсээс уламжилж ирсэн заншлаар бие, гэрээ, улсаа засах засахуйн үйл хэрэгт Монгол эр эм хүмүүс тус тусдаа өөр өөрийн хамаарах үүрэг хариуцлагатай оролцож засаглалыг хамтдаа бүтээж байжээ. Ийм түүхэн гайхамшигт уламжлал маань гадны суурин иргэншлийн уршигаар өнөөгийн монголчууд бидний ухамсараас ор мөргүй сарнин алга болжээ. Цаг хугацаа уламжлалыг маань мартуулж монголчууд бидний төр улсаа удирдан засах ухаан алдагдаж, даяарчлагдаж буй дэлхийн ертөнцид монголчууд зүг чигээ нэгэнт алджээ. Эмэгтэйчүүд бол заавалчгүй их хурлын гишүүн бол, заавалчгүй төрийн сайд бол, заавалчгүй одоо ерөнхийлөгч болж байж хатан ухаанаа гаргаж түүнийг олон түмэнд үр хүүхэддээ нэвчүүлэх тараах хэрэг биш юм аа. Зүгээр чи гэртээ хатан ухаантан байгаад өгөөч. Монгол төрд, нүүдэлчний төрд хатан ухаан ямар үүрэгтэй байсан юм бэ? Тэгэхээр төрийг засах, улсыг гэгэрлэр засах үйл хэрэгт хатан ухаантай эмэгтэйчүүд дөрвөн үүргийг гүйцэтгэж оролцож байсан. Нэгдүгээрт нь соён гэгэрүүлэх үүрэг, хоёрдугаарт нь улсын дотоод хэргийг эзэн байх үүрэг, гуравдугаарт нь улсын төсвийн удирдагч байх үүрэг, дөрөвдүгээрт нь тусгаар тогтнолч үүрэг гэж дөрвөн үүргээр оролцож байсан. Тийм болохоор хатан ухаан бол их эвлүүлэгч ухаан, их төлжүүлэгч ухаан, их одоо тэтгэгч ухаан гэж ингэж хэлж болмоор санагддаг. Өөлөн эх минь намайг хаан ухаанд гэгээрүүлэхдээ миний долоо дахь дээд эцгийн зөнг дотор ухаан болгон заасан, миний 6 дахь дээд эцгийн зөнг авьяас болгон заасан, миний 5 дахь дээд эцгийн зөнг гэгээрэл болгон заасан, миний 4 дахь дээд эцгийн зөнг мэргэшил болгон заасан, миний 3 дахь дээд эцгийн зөнг боловсрол болгон заасан, миний 2 дахь дээд эцгийн зөнг зөн болгон заасан, миний Есүхэ эцгийн зөнг засагч зөн болгон зааж хаан ухаанд гэгээрүүлсэн юм. Ингэж би бөө гэгээн тархины 12 зөнг эзэмшиж их засгийг байгуулж чадлаа. Өөлөн ээж би. Моныг голлож. Монын онол гэдэг бол гэгээрлээс гэгээрлд зоригддог, төвшин сайхнаас төвшин сайхныг бүтээдэг, Монгол амьдралыг бүтээдэг онол. Заяагаар төрсөн үрэн зарчимд гүн сургаж, мэдвэл зохин гурван номоор гэрийн онол, уялгын онол, монын онол гурав. Энийг төрийн тулгуур гурван онол гэж бас хэлдэг. Өдөр шөнийг өнгөрөөж гэж ингэж өөрөө өгүүлж идэг. Тэр хатан ухааны нэг том үүрэг бол соён гэгээрүүлэх ийм үүрэгтэй. Улсын соён гэгээрүүлэгч үүрэг. Соён гэгээрүүлэгч үүрэг эмэгтэй хүн тэр тусмаа гэргий хүн энэ тэрүүний эзэмшил зохих эрдэм ухаан байсан. Хатан 73 суу ухааны эхний 27 ухаан болвол энэ соён гэгээрүүлэгч үүрэгт зориулагддаг. Есөн хүсэл, есөн ухаан, есөн эрдэм. Хүний хэрэгцээг зөв болгохын тулд есөн хүслээр удирддаг. Хүний сонголтыг зөв болгохын тулд есөн ухаанаар удирддаг. Хүний зорилгыг зөв болгохын тулд есөн эрдмээр удирддаг. Хүн эхээс төрөхдөө байгалийн амьтан төрдөг. Энэ амьтныг жинхэнэ хүн болгохын тулд гэгээрэл, мэргэжил мэдлэгийг оюун ухаанд нь суулгаж өгдөг. Ингэж хүн бүтээхийн ухааныг монголчууд хүнээр хүн хийх гэж дал датлаа энгийн үгээр нэрлэж байжээ. Монголчууд хүнээр хүн хийхийн тулд түүний гол гурван чиглүүлэгч болсон хэрэгцээ, сонголт, зорилгыг нь зөв болгох, зөв хөтлөн удирдахыг эрхэмлэдэг байлаа. Ингэснээр хүслийн зүйтэн буюу зөв хүмүүнийг өсгөн бойжуулдаг байжээ. Монголын эмэгтэйчүүд шиг ийм өндөр боловсралтай эмэгтэйчүүд нь өндөр боловсралтай улс орон бол дэлхийд олон биш. Ер нь хатад соён гэгээрүүлэх үүргээ гурван түвшинд хийж гүйцэтгэж ирсэн байдаг. Үүнд юу юу орох вэ гэхээр хаад ноёд тайж язгууртанд зөвлөх үүрэг, хан хөвөд үр хүүхдээ гэгээрүүлэх үүрэг, ард түмнээ соён гэгээрүүлэх үүрэг гэсэн ийм гурван үүргийг гүйцэтгэдэг байсан. Монголчууд үр хүүхдээ миний хүү хэмээн дууддаг. Нүүдэлчид хүслийн зүйтэн буюу хэрэгцээ, сонголт, зорилго нь зөв болсон хүнийг хүүн хэмээн нэрийддэг байжээ. Олон зуун жилийн явцад хүүн гэсэн үгний сүүлчийн н үсэг гээгдэж, хүү болон өөрчлөгдөж бидний үед иржээ. Монгол суу хаанд хэлдэг. Хүмүүжилтэй хүн гэж хэнийг хэлэх вэ? Хамгийн зөв хүмүүсийг хэлнэ гэж. Гэгээрсэн хүн гэж хэнийг хэлэх вэ гэсэн. Зөв үйлийг хийхээс гадна бусдын төлөө сайн сайхан үйл хийдэг хүнийг гэгээрсэн хүн гэнэ гэж. Ийм амархан ямар ч өөр гүн ухаанд ингэж амархан тодорхойлоогүй. Тэгвэл энэ есөн хүсэл, зөв хүсэл, есөн цагаан хүсэл гэдгээр хүний хэрэгцээг нь зөв болгож ирсэн. Ингэж хэрэгцээг нь зөв болгосны дараа есөн ухаан гэж байна. Тухайлбал өнөөдөр бидний хэрэгцээ юу вэ? Идэх, өмсөх, хэрэглэх. Тэгвэл хүсэл хэрэгцээгээ зөв болгосноор гэгээрэх л хэрэгцээтэй болдог юм. Өнөөдөр бидний сонголт юу вэ? Эд материал, өнгө мөнгө, гоё ганган зүйл. Араатан сэрэхүйгээ хангах тачаал бидний сонголт байна. Тэгвэл хүний сонголт зөв болсноор ерөөсөө л сурч боловсрох гэгээрэх. Олонний тусын тулд сайн сайхныг бүтээх. Харин бидний сонголт зөв болсноор нийтээрээ хэм хэмжээтэй амьдрах, нийгмийг тогтоох, тэгснээр төвшин сайхан болох, бие биенээ хайраар дэмнэх энэ том нийгмийн тогтолцоог бий болгох байна. Хүний хэрэгцээ, сонголт, зорилго гурвыг зөв болгохын тулд есөн хүсэл, есөн ухаан, есөн эрдэм хэмээх гурван зүйл билгийг цогцлоон хүслийн зүйтнүүдийг төрүүлж байлаа. Цааш нь хүслийн зүйтнүүдийг гэгээрлээр амьдрах чадвартан, амьдралыг гэгээрлээр засах чадвартан болгож хөгжүүлснээр хөх Монгол эргүүн болгон хүмүүжүүлдэг байлаа. Ер нь тэгээ хатан ухаан бол аминаас амь төрүүлдэг, биеэс бие төрүүлдэг, ухаанаас ухаан төрүүлдэг ийм аугаа их ухаан байгаамаа. Улсын дотоод хэргийн эзэн байх үүрэг. Хатан ухааны бас нэг үүрэг болвол улсын дотоод хэргийн эзэн байх үүрэг гэж. Улс орноор ярих юм бол дотоод амьдралыг, өрх гэрээр ярих юм бол айл гэрийн дотоод амьдралыг яг ардаж зохицуулж авч явдаг ийм зүйл. Би тэгээ боддог юм. Тэгвэл өнөөдөр Монгол улсын дотоод хэргийн сайд гэсэн хуулийн сайд сууж. Ямар ч энэ Монголын дотоод хэргийг хамаарах эзэн байхгүй сууж. Эмэгтэйчүүд нь нийгмийн ажлын туршлагатай бас ийм орон учиргүй олон биш. Өнөөдөр ч гэсэн Монгол уламжлалаар Монгол өрх гэрийн доторх тэр айлд гаднаас ямар зочин ирэх үү? Зочныг ямар хоол ундаар дайлах уу? Зочинд ямар ор дэр завсчих үү? Ямар бэлэг сэлдэх үү? Тэр өрх гэрийн хүмүүс ямар хоол идэх юм? Юу өмсөх юм? Өнгөтэй явах уу? Өнгөгүй явах уу? Хэртэй явах уу? Буртагтай явах уу? Гэдэг энэ бүх дотоод хэргийг эмэгтэй хүн л хариуцаж шийддэг. Эмэгтэй хүн энэ дотоод хэрэгээ барьж шийдвэрлэснээр эрэгтэйчүүд дотор талдаа хэзээ санаа зовохгүйгээр харин гадаах үйл хэрэгээ хамаарч ирээдүйн том зорилго, том асуудлуудыг шийдвэрлэж явдаг. Хэзээ ч эрэгтэй хүн тулга дойрсон дотоод хэргийн асуудал хутгалдаж байгаагүй. Дэлхийд анх удаага их засгаар дэлхийн засгийг тогтоосон тэр агуу хааныг Бөртэ хатан өөрийнхөө хатан ухааныхаа тэнхээгээр түшиж тулж зөвлүүлж чиглүүлж чадсан учраас. Чингис хаан дэлхийд төвшин сайхныг тогтоож чадсан байдаг. Эзэн богд Чингис хаан олон сар жилээр аян дайнд мордсоны хойно их Монгол улсын гал голомтыг Бөртэ хатан тэргүүлж сахиж авч үлддэг байжээ. Энэ хугацаанд Бөртэ хатан нь улс ард түмнийхээ ахуй амьдрал, Оюун санаа, тусгаар тогтнол, аюулгүй байдал гэх мэт бүхий л зүйлийг бүрэн хариуцаж, хамаарч, удирдан чиглүүлж байжээ. Түүгээр ч барахгүй Бүртэй хатан аян дайнд мордсон цэрэг армиа байлдааны хоол хүнс, унаа хүсэг, хувцас хунар зэр зэвсгээр хангаж байжээ. Эндээс үзвэл Бүртэй хатан бол улсынхаа дотоод хэргийг төдийгүй төрийн хэргийг ч захиран засаглаж байжээ. Ингэж Монголын дотоод асуудлыг барьж ирсэн. Тэгвэл дотоод хэргийг оршихуй сүлжихүүн дотоод хэргийг гүйцэтгэхийн тулд хатан 73 суу ухааны дараагийн 30 суу ухаанаар гүйцэтгэж ирсэн. Тэр 30 суу ухаанд нь төрийн 10 онол гэж зүйл. Улсын 10 түгээмэл, ахуйн 10 түгээмэл гэж зүйлс орж ирдэг. Төрийн 10 онол гэж гэрийн онол. Энэ бол улс гэр байгуулагддаг онол. Уялгын онол. Энэ бол улс гэрийн ахуй буюу одоогийн бидний ойлгохдгоор эдийн засгийг бүтээж бүрдүүлдэг онол. Монын онол гэж. Монын онол гэдэг бол гэгээрлээс гэгээрэлд зоригддог, түвшин сайхнаас түвшин сайхныг бүтээдэг, Монгол амьдралыг бүтээдэг онол. Энэ монын онол нь дотроо дахиад долоо задарна. Жишээлбэл чин үнийн онол гэж. Монгол улсын байлгах чин үнийн онол. Дараагаар нь Монгол улс байгаа юм бол мандаж буурч доройтож дээрдэх ийм замналтай. Тэгвэл энэ замналыг бий болгодог чуу үнийн онол гэж байна. Мөн Монгол улсыг мөхөөхгүйгээр мөнхөд оршоох хажир үнийн онол гэж байна. Өнөөдөр 2.7 сая монголчууд ядуу буурай хөгжил дорой ч гэсэн цөөхүүлээ ч гэсэн нэг юм арзайгаад байж байгаа нь энэ чин үнийн онол. Монгол 13 дугаар зуунд дэлхийн дээдэд гарч дэлхийн дээвэрт хүрч засаглахуйн дээд түвшин сайхныг тогтоож явсан, бадарч явсан бол өнөөдөр доройтлынхоо дээд цэгт ирсэн байна. Энэ бол Монголд чуу үнэн байгааг хэлж өгч байгаа. Тэгвэл одоо Монгол улс үхэхүү мөхөхүү гэдэг салаа замын ирмэг дээр ирлээ. Бид хэзээ ч Монгол улс мөхөхгүй гэж хэлнэ. Сэхнэ л гэж хэлнэ. Хэрвээ сэхэх гэж байгаа юм бол Монголыг сэхэх гэж байгаа тэр үнэнийг хажир үнэний онол гэж хэлдэг. Тэгвэл өнөөдөр бид нарт энэ хажир үнэн, энэ хажир үнэний онол хоёр байхгүй учраас бид нар Монголыг босгож ирч чадахгүй. Дараагаар нь Тэнгэрийн онол гэж. Тэнгэр гэхээр зэрэг бид нар толгоон орой дээр байгаа хөх өнгөтэй огторгуй гэж боддог. Гэтэл тэнгэр гэдэг тийм байдаггүй. Монгол суу ухаанд сургаснаар байгаа бүхнийг хорвоо гэмой, байгааг таньсныг ертөнц гэмой, байлгахыг тэнгэр гэмой. Ерөөсөө аливаа зүйлийг байлгах чадварыг тэнгэр гэж хэлдэг. Тэгвэл өнөөдөр бид нар эд баялаг, хөрөнгө мөнгө бүх зүйлийг амжилт бүтээлийг байлгаж байна. Байлгахдаа бид нар үнэн, шударга, зөв, тархи, оюун, эрдэм ухаан, оюун гэгэрлийн замаар байлгахгүй бид нар булаалт, дээрэмдлэх, мүлжлэг, хуйвалдаан, авилгал, хээл хахууль, албан тушаал эрх мэдлээр байлгаж байгаа нь энэ тэнгэр болж чадахгүй байна. Дараа нь тэсэж үлдэхүүн онол гэж. Буюу Монгресийн онол гэж. Юу гэсэн үг вэ? Тэнгэрийн зарлигаар монголчуудад тулган хүлээлгдсэн хүн болгоныг засагч мэргэжилтэн, амьдралыг гэгэрлээр засагч мэргэжилтэн болгодог тэр Тэнгэрийн зарлиг буюу Монгрес гэж байдаг. Тэр онолыг бид нар мэдэхээ байсан учраас хүн болгоныг араатан болгож байгаа болохоос хүн болгоныг бид нар засагч, амьдралыг гэгэрлээр засагч мэргэжилтэн болгож чадахгүй. Гэх мэтчлэн төрийн 10 онол байдаг. Энэ дотроос хамгийн гурван онол бол гэрийн онол, уялгын онол, монын онол гурав. Энийг төрийн тулгуур гурван онол гэж бас хэлдэг. Тэр гэр гэдэг үгийг бид нар ихэвчлэн сууц талаас нь ойлгодог. Гэр гэдэг үгийг бид нар эсгий гэр гэж ойлгодог. Тэгэхээр Монгол суу ухаанд гэр гэдэг үгийг өөр утгаар тайлбарласан байдаг. Тэгээ хатан ухааны гол тод эдгэрэл болсон. Манай гэрийн зүүн багана байгаа. Энэ бол уламжлалыг илэрхийлсэн багана. Баруун багана нь бол уламжлалын багана. Энэ бол эр хүнийг төлөөлсөн багана. Энэ хоёр баганы учир нь юундаа вэ гэвэл аль аль нь 73 мэдвэл зохихгүй гэдэг дээр тулгуурлаж сүндэрлэдэг. Энэ хоёр 73 нийлээд 146 болж байгаа юм. Ингээд энэ 146 маань юу вэ гэвэл хаан ухаан, хатан ухаан хоёр нэгдээд мон онол руу орохын илэрлэл нь болж өгч байгаа. Монгол суу ухаанд сургаснаар монголчууд өөрийн улсаа гэрийн онолоор буюу бидний мэддэг эсгий гэрийн зарчмаар байгуулж иржээ. Өргөө цагаан гэрийн хана нь ард түмэн байдаг, унь нь түмтийн ноёд байдаг. Тоон нь хаан байдаг. Улс гэрийг удирдах тархийг ч мөн эсгий гэрийн зарчмаар буюу гэрийн онолоор бүтээсэн. Үүнд хана нь улсаа өмөөр нь босоо орших есөн ухаан, унь нь улс гэртээ эзэн эрх эдэлдэг найман оюун. Тоон нь улс гэртээ тохиолдож болзошгүй бүхнийг угтан мэдэх 12 зөн байдаг. Ингэж монголчуудын улс орноо удирдаж засаж авч явах тэнгэр тархи нь бүтэж байжээ. Монгол суу ухаанд гэрийг гэр бол гэгээрүүлэгч орон зай, гэгээрэл бол зөв оршин амьдрах төгс мэдлэг гэж тодорхойлсон байдаг. Уялгын онол гэж. Уялгын онол гэдгийг 13 дугаар зуунд Чингис хаан нээсэн байна. Энэ бол Монгол гэрийн Монгол улс гэрийн доторх оршихуй сүлжихүй дотор байгаа бүх зүйлийг хооронд нь бие биенээс нь хамааруулж уйж шүтэлцүүлдэг онол. Тийм учраас уялгын онол буюу уях онол гэж нэрлэдэг. Түрүүний хэлдэг улсын төрийн 10 онолоор аливаа ард түмэн улс болдог 10 хүчин зүйл буюу 10 түгээмлийг тодорхойлж гаргаж ирсэн. Тэрэнд нь 9 ухаан 8 оюун, хамтын хариуцлага, нүүдлийн соёл их засаг, гэгээрүүлэгч орон зай, мэрэгшүүлэгч орон зай, мэргэшил. Тэгээд дээд зөн, дээд ухамсар, дээд үнэн гээд энэ Монгол улс бүтэхүйн 10 хүчин зүйл. Ийм тархиар дамжуулж дээд ухамсар, дээд сэтгэхүй, дээд зөнг хооронд нь уялдуулж эзэмшсэнээр Чингис хаан дэлхийг төвштгөн засаглажээ. Тэр улсын 10 түгээмлийг энэ уялгын онолоор хооронд нь шүтэлцүүлж уяж өгснөөр Монгол улсын хөгжил тухайн үеийн хамгийн хурдан зүйл болох соёолон морины хурдаар хурдалж ирсэн. Дараа нь монын онол гэж. Энэ монын онол бол гэгэрлээс гэгэрлийг бүтээдэг, төвшин сайхнаас төвшин сайхныг төрүүлдэг ийм Монгол амьдралыг бүтээдэг онол. Ийм Монгол амьдралыг, агуу амьдралыг бүтээхийн тулд хүн болгоныг түрүүн би хэлсэн. Соён гэгээрүүлэгч үүргээрээ хатан ухаантан хамгийн зөв хүмүүс буюу хүслийн зүйтэн болгодог. Хэрэгцээ сонголт зорилгын зөв болгох. Тэрний дараагаар энэ монын онолоор амьдралыг гэгэрлээр засч 108 билгүүнийг тогтоодог хүслийн зүйн буюу сүнсний онол. Нөгөөх нь амьдралыг үнэн зөв шударга аргаар эв үеэр засагладаг. Засаглаж 108 төвшин сайхныг тогтоодог чадварыг эзэмшүүлдэг амьдралын зүйн буюу эзэн биеийн онол. Энэ хоёр үндсэн биеийн онол, эзэн биеийн онол хоёрыг эзэмшүүлснээр хүн амьдралыг гэгэрлээр засахдаа сүнсэн биеийн онолоор бол тархи оюуны 108 билгүүнийг эзэмшдэг. Эзэн биеийн онолоор бол амьдрал 108 төвшин сайхныг тогтоодог чадварыг эзэмшдэг. Жигүүртэн шувуу хоёр далиа хоёуланг нь зэрэг дэвж байж тэнгэрт өндөр авч нисдэгтэй адил Монгол улс нь мөн арга билэг хоёрыг ил далд хоёрыг тэнгэр газар хоёрыг эн тэнцүүхэн хослуулж чадсан үедээ л дээд цэгтээ хүртэл хүчирхэгжин манджээ. Үүний жишээ бол 13 дугаар зуун билээ. Гэгээрлээр амьдрах чадвар, амьдралыг гэгээрлээр засах чадварыг өөртөө хослуулан төгс шингээж чадсан хүслийн зүйтнийг мон төрлөө гэж нэрийдэж, эхээс мэндэлсэн хүн бүрийг мон болгохыг гол болгож амьдардаг ард түмнийг Монгол хэмээн нэрлэдэг учиртай ажээ. Монгол хэмээх үгийн утга ийм буюу. Улсын төсвийн удирдагч байх үүрэг. За дараагийн хатан ухаантны гүйцэтгэдэг дараагийн үүрэг бол төсвийн удирдагч үүрэг. Төсөв гэдэг бол Монгол улсын сан хөмрөг, Монгол улсын баялаг. Төсвийн удирдагч үүрэг гэж. Өнөөдөр Монгол өрх гэрт эр хүн нь явж бизнесээ хийж, гадаа дотоохоо амжуулж, сайн муутаа тулж явж орлогоо олоод ирдэг. Эхнэртээ атгуулдаг. Эхнэр тэр орлогыг тэр өрх гэрийн нэн чухал, нэн шаардлагатай юунд вэ? Бүгдэнд нь хуваарилж зүй зохистойгоор зарцуулж бүгдийг болгож бүтээж төвштөгдөг. Энэ бол өрх гэрийн төсвийн удирдагч эмэгтэй хүн гэдгийг баталж өгдөг. Яг энэтэй адилхан улсын төсвийг удирдах, юунд зарцуулах, юунд хойш нь тавих уу, юунд илүү өгөх үү, юунд дутуу өгөх үү гэдэг бүх асуудлыг Монгол хатан ухаантай эмэгтэйчүүд хариуцан шийдэж байсан. Төсвийг бүрдүүлэхийн тулд монголчууд төр оршихуй дор татвар оршихуй, татвар оршихуй дор төр оршихуй гэсэн зарчмаар төсвөө бүрдүүлдэг байсан. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын төсөв татвараар бүрддэг байсан. Айлын гишүүн өрх бүл шинээр хүүхэд төрөөд 3 нас хүрмэгц айлдаа бүртгэн авч айлаасаа 50 толгой төллөх мал олгож байсугай. Тус хүүхэд 6 нас хүрмэгцээ 3 сайн эргийг, идэр насандаа 10 сайн эргийг, өтөл насандаа 5 сайн эргийг улсдаа татвар болгон өгсүгэ. Тухайн хүн малаа хэрхэн яаж маллаж, их болгоно уу, бага болгоно уу түүнээс үл хамаарч тогтсон ганц тоо хэмжээгээр татварыг авдаг байсан. Айл гэрийн маань бол улс гүрний анхдагч, айл гэрэнд эмэгтэй хүний үүрэг оройл ямар байдгийг хүн бүхэн мэднэ. Ер нь эмэгтэй хүн шиг сайн менежер айл гэрт байдаггүй. Түүнтэй нэгэн адил Монгол улсын ирээдүйг харсан хэтийн бодлого боловсруулахад эмэгтэй хүний хатан ухаан зайлшгүй хэрэгтэй гэж боддог. Мөн Өгөөдэй хааны хатан, Дөрөгнөө хатан Монгол улсыг захиран байх хугацаанд Монгол улсын хил хязгаарыг маш их хэмжээгээр тэлсэн байдаг. Ингэж Монгол улсын хил хязгаар тэлэгдэхийн хэмжээгээр Монгол улсад харьяалагдах овог аймагуд хүн амын тоо нэмэгдэж төсвийн бааз суурь ихээхэн өргөжиж байсан байх жишээтэй. Чимба хатны бас нэгэн өөр жишээг дурдах юм бол Хубилай хааны хатан Чимба хатан нь нэгэн найр наадмын үеэр ордныхоо бүх зарц шивэгчнүүдэд хишиг болгон торгон дээл хуартай хивсийг бэлэглэжээ. Үүнийг харсан Хубилай хаан ордны доторх ийм үнэтэй зүйлсийг юунд хамаагүй зарцуулна вэ хэмээн Чимба хатнаас асуухад нэгэн эмэгтэй хаан та эндүүрсэн байна. Хатан эх бид нар хэрэггүй болсон нум сумны торгон ороолтыг хөвүүлж, сайн утсыг нь ялгуулж торго нэхүүлээд түүгээрээ эдгээр дээлүүдийг урлаж бидэнд өгсөн билээ. Харин үжирсэн хонины ноосыг ахин цэвэрлэж угаагаад хуартай хивс нэхүүлж бидэнд өгсөн гэж өгүүлжээ. Үүнээс харахад Чимба хатан ард иргэддээ ээлтэй байхын зэрэгцээ хааны сан хөмрөгийг арвилан хэмнэгч, арвижуулан баяжуулагч буюу нэг ёсны төсвийн сайн эзэн гэдгээ харуулжээ. Ингэж Монгол хатад. Өөр өөрийнхөө цаг үед өөр өөрийнхөө төсвийн удирдагчийн үүргийг нэр төртөө биелүүлж байжээ. Тусгаар тогтнолч үүрэг. Хатан ухаантны гүйцэтгэдэг том үүрэг бол тусгаар тогтнолч үүрэг гэдэг. Тусгаар тогтнолч үүрэг гэхээр эрэгтэйчүүд Монголын тусгаар тогтнолыг хамаардаггүй байсан юм уу гэдэг асуудал тавих гэж ээж магадгүй. Монголын тусгаар тогтнолыг дотор нь хоёр хуваадаг байсан. Гадаад дотоод гэж. Дотоод тусгаар тогтнолыг хатан ухаантай эмэгтэйчүүд босгож ирж барьж хариуцаж хамаарч авч явдаг, бэхжүүлдэг байсан. Гадаад тусгаар тогтнолыг хаан ухаантай эрчүүд нь авч хамаарч хариуцаж хамгаалж бэхжүүлж явдаг байсан. Улс үндэстэн оршин тогтнож байгаа л бол бусдаас үл хамааран бие дааж орших хэрэгцээ сонголт зорилго зайлшгүй байдаг. Аливаа хувь хүн өрх гэр улс үндэстэн аль ч талаараа хэнээс ч хамааралгүй бие дааж орших чадварыг тусгаар тогтнол гэдэг. Тэр дотоод тусгаар тогтнол гэдэгт юу ордог юм гэж. Монгол улсын таван тусгаар тогтнол эрдэнэ. Монгол үндэсний таван тусгаар тогтнол. Монгол айлын таван тусгаар тогтнол гэж гурван тусгаар тогтнол дотоод тусгаар тогтнолыг бүрдүүлдэг байсан. За тухайлбал Монгол улс өнөөдөр 9 эрдэнэ орон билээ гээл яруу найрагчаас авахуулаад жирийн ард иргэдээ хүртэл алтан эрдэнийн орон, мөнгөн эрдэнийн орон, зэс эрдэнийн орон гээд эд зүйлтэй харьцуулаад өнөөдөр шүлэглээд дуулаад найраглаад сууж байна. Тэгвэл монголчуудын эрдэнэ нь юу байсан гэхээр маш ойлгомжтой. Хаан эрдэнэ байна, айл эрдэнэ байна, таван тусгаар тогтнол эрдэнэ. Энэ гурван том эрдэнэ дээр Монгол улс босч ирж байсан. Монгол улсын ахуй амьдрал, хөгжил дэвшилтийг урагшлуулах, бэхжүүлэх, бадраахад хамгийн их үүрэг гүйцэтгэдэг зүйлсийг нандигнан эрдэнээр нэрлэдэг байсан байна л даа. Тэр таван тусгаар тогтнол эрдэнэ гэдэг дотор нь юу ордог юм бэ гэж. Мэдээж аливаа улс үндэстний хүмүүжүүлсэн эр гүн нь байна. Байгуулсан нийгэм нь байна. Тэр зөв оршин амьдрах уу, сэрэхүй ухамсар нь байна. Бүтээн байгуулсан босгож ирсэн тэр төр нь буюу төвшин сайхныг тогтоосон тэр засаглал нь байна гээд. Ингээд Монгол улсын таван тусгаар тогтнол гарч ирдэг. Энэ таван тусгаар тогтнол эрдэнэ нь Монгол улс үндэстэн дээр буухаараа, Монгол үндэстэн дээр буухаараа цус буюу удамшил, хэл сэтгэхүй, соёл гээд задраа явчихдаг. Өнөөдөр Монголын 2.7 сая иргэд дотор Монгол цус байхгүй болох юм бол, Монгол цус эрлийцэх юм бол цусны тусгаар тогтнол байхгүй. Монгол хэлээ мэдэхгүй харь хэлтэнгүүд олноороо төрж байна өнөөдөр. Энийг дагаад өнөөдөр монгол хэл байхгүй болж байна. Бичиг байхгүй, бичиг соёл байхгүй болж байна. Өнөөдөр хэл сэтгэхүйгээ дагаад монгол ухамсар, монгол ухаан байхгүй болж байна. Энэ мэтчилэн монгол үндэстэн мөхөх гэж байна. Тэгвэл энэ Монгол үндэстэн Монгол үндэстнээрээ үлдье гэж байгаа бол бид нар яах аргагүй үндэсний таван тусгаар тогтнолыг бий болгох ёстой. Дараа нь Монгол айлын таван тусгаар тогтнол гэж. Монгол суу ухаанд тодорхойлсноор айл гэдэг бол өнөөдрийн бидний боддог өрх гэр биш. Айл гэдэг бол өөртөө 100 мянган хүнийг хамруулсан нийгмийн бие даасан том тогтолцоо. Тэр 100 мянган хүнийг өөрийн дундын өмчлөлтөө, дундын хууль эрх зүй хэм хэмжээтэй, дундын тусгаар тогтнолтой. Тэр тусгаар тогтнол нь тав байсан. Тэр нь юу? Цус удамшлын талаас хөх толбо байсан. Хэл соёл сэтгэхүйн талаас нүүдэлч сэрэхүй нь байсан. Хамтран амьдрах, сүргэлэн амьдрах тогтолцоо талаас айл нь өөрөө байж байсан. Түүнийг удирддаг таван тусгаар тогтнолыг бэхжүүлж авч явдаг анд нь байж байсан гээд айлын таван тусгаар тогтнол ийм таван зүйлээр гарч ирдэг. Энэ бүхэн яах аргагүй Монголын дотоод асуудал. Яах аргагүй Монголын дотоод оршин амьдрах. Тэгэхээр их эзэн Чингис хааны сургаалыг бид бүгдээрээ мэдж байгаа. Гадаад дайсан бол дүр зургийн дайсан. Дотоод дайсан бол мөнхийн дайсан болой. Балмад шунахай ноёд түшмэд идэхээс өөрийг үл мэдэх иж гөрөөстэй агаар нэгэн болой. Тэгэхээр яах аргагүй өнөөдөр монголчууд энэ мөнхийн дайсантайгаа учирчаад байна бид нар. Тэгвэл Монгол улсын дотоод дайсан бол хиж гөрөөс гэж нэрлэж байсан байна л даа. Тэгэхээр хиж гөрөөс гэж юу юм гэхээр идэх хэрэглэх төдийдөл амьдралынх нь зорилго нь биелж өөр бодож санах хүсэх мөрөөдөх зүйлгүй хүн дүрстэй идэгч амьтныг л хиж гөрөөс гэдэг юм байна л даа. Тэгэхээр хиж гөрөөсийг түвшний хувьд дотор нь булай, булхай, боолхай гэж гурав ангилдаг. Тэгэхээр бид нар Монгол хүнсний хувьд аюулгүй байдлаа алдаж байна. Булай гэдэг бол амьдрал нь хоосрол болсон хиж гөрөөсийг хэлдэг юм байна. Эрүүл мэндийн хувьд аюулгүй байдлаа алдаж байна. Агаараар цэвэр агаараар амьсгалж чадахаа байж байна. Хүрээлэн байгаа орчны хувьд бид нар аюулгүй байдлаа алдаж байна. Булхай олсныгоо булаалгаж дасагч хиж гөрөөсийг хэлдэг юм байна. Удмын сангийн хувьд аюулгүй байдлаа алдаж байна. Ген цусны хувьд аюулгүй байдлаа алдаж байна. Мэдээллийн хувьд аюулгүй байдлаа алдаж байна. Оюун санааны хувьд монголчууд ямар ч дархлаа байхгүй болж байна. Аюулгүй байдлаа алдаж байна. За боолхай гэдэг бол бусдын олсныг булааж иддэг хиж гөрөөс. Ингэснээрээ цөөх хэдэн монголчууд маань намуудын үзэл суртал шашны номлоороо хуваалцсаар байна, талдсаар байна. Тэгэхээр энэ дээр ямар дүгнэлтийг хийж болох вэ гэхээр Монголоо гэсэн нэгдсэн ийм үндэсний эрх ашиг бол Монголд байхгүй болжээ гэсэн. Тэгэхээр үнэхээр энэ дотоод хэргийг хамаардаг хатан ухаантай эмэгтэйчүүд бол цөөрсний тод жишээ болсон. Ингэснээр Монгол бол дотроосоо тусгаар тогтнолоо алдаж байна. Тухайлбал бүх зүйлээрээ бусдаас хамааралтай болж өвөг дээдсээс үлдээсэн бүхнийг эцсийн эцэст бүр эх орноо хүртэл худалдаж байгаа бүхнээ боолхойд булаалгадаг болсон өнөөгийн төр засаг Монголын ард түмний цусар алмайг жишээлж болох юм байна энэ жишээгээр. Ийм л учраас булай булхай боолхай нь Монголын дотоод дайсан болдог байсан байна л даа. Энэ мэтчлэн бид нар өнөөдөр айлынхаа таван тусгаар тогтнолыг алдчихсан. Үндэснийхээ таван тусгаар тогтнолыг алдчихсан. Таван тусгаар тогтнол эрдэнэ гэж юу байдгийг ч мэдэхгүй гутамшиг болоод ингээ сууж. Тэгвэл улсын таван тусгаар Монгол улсын таван тусгаар тогтнолыг аваад үзэх юм бол тэр өнөөдөр орон зайн тусгаар тогтнол нь нэг хагас дутуу байж бусд нь бүгд байхгүй болчихсон сууж. Бид ямар тусгаар тогтнол яриад байгаа юм? Юу яриад байгаа юм гэдэг асуудал маш их ээдрээтэй болдог. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр эцэг өвгдийн ёсоор тэр гадаад тусгаар тогтнол нь ч хэрэгтэй байна, дотоод тусгаар тогтнол нь ч хэрэгтэй байна. Дотоод тусгаар тогтнолыг хатан ухаантнууд энэ гурван тусгаар тогтнолыг барьж хариуцаж нэгтгэж Монголын дотоод Монголыг дотор талаас нь аюулгүй байлгасан. Энэ таван тусгаар тогтнолуудыг яаж хатан ухаантнууд гүйцэтгсэн гэхээр төрийн 10 онол, улсын 10 түгээмэл, ахын 10 түгээмэл гэдгийг чинь хооронд нь сүлжиж өгөөд сүлжихүүн 15 суу ухаанаар энэ 15 дотоод тусгаар тогтнолыг Монгол улсад босгож ирж байсан байна. Монголчууд бид Алан гуай хатны багцалсан таван сумны сургаалыг эв эвийн ухаан гэж ойлгодогч бас нэг далд утга нь таван сум нь тус тусдаа Монгол улсын аж ахуй амьдрал хийгээд дотоод хэрэгт хамаарах бүхий л зүйлсийг илэрхийлнэ. Харин таван сумыг багцлан уйж холбосноор нэгэн эв нэгэн амийг үүсгэх ухаан болдог. Тэгэхээр Алан гуай хатны багц таван сумны сургаал бол Монгол улсын дотоод хэргийн сургаал төдийгүй хаан хатан ухааныг хослуулан улс орноо засаглах тэр үед Монгол улс хөгжингүй улс болно гэсэн утга билээ. Одоо өнөө хүртэл эрчүүдийн материалист аргын ухаан эр зэрэг дамгайсан шийд ургадаг төр зонхилж байсан бол одоо. Эрчүүдийн аргын ухаан, эмэгтэйчүүдийн бэлгийн ухаан хосолсон ийм оновчтой шийд гаргаад төрийн зохистой бүхий нийгэм бид амьдрах ийм сайхан ирээдүйн үед тулж ирээд байна. А практик дээр бол эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн арга бэлгийн ухаан хосолсон хосолж асуудлыг шийдэж байх юм бол илүү оновчтой, илүү зөв байдаг гэдэг мэдэрсэн. Хаан ухаан, хатан ухаан хоёр хосолж байж тэр тусмаа гарын алганы арав үр шиг шүтэн барилдаж байж их суу ухаан төрдөг гэсэн ийм итгэл үнэмшил надад байдаг юм аа. Хаттын ухаан гэдэг бол. Дэлхийд онцгой байр суурь эзлэх аугаа эх болохыг Монголын түүх нотолно. Тэгэхээр өнөөгийн бид зөвхөн бахархаж яриад зогсохгүй. Одоо тэр уламжлал, тэр заншил, тэр түүхээ нарийн сайн судалж өөрснийхөө амьдралд хэрэгжүүлэх явдал хамгийн чухал гэж боддог юм аа. Монгол хаан ухаан, хатан ухаанаар бүх гариг ертөнцийн бүх орон зайг дүүргэх ёстой юм байна. Энэ хоёр ухаанаар иргэн төр улсыг тохинуулах. Дэлхийг засаглахад бол одоо зөв тавил шийдэл чухам энэ ухаанд байдаг. Хатан ухааныг ингэж ярихад бол гайхамшигтай боловч нөгөө талаас нь харахад хатан ухаан өөрөө их энгийн гаргалгаатай байдаг. Би боддгийн амьдралаа зөв аваад явж байгаа эмэгтэй хүн болгон хатан ухаантан юм аа гэж. Их хурлын гишүүний эхнэр гэдэг бол хатан ухаан боловсорч байдаг. Хатан ухаанаараа дамжуул тэр их хурлын гишүүний хаан ухааныг тэжээж байдаг гайхамшигтай тийм багш байх ёстой. Манай Монгол төрийн түшиж байгаа шийдвэр гаргаж байгаа түвшинд хийгдэж байгаа олон хууль дүрэм, олон одоо шийдвэр тогтоол захирамжийн утга агуулгаас харагддаг. Хэрвээ энэ шийдвэр дотор хатан ухааны нарийн мэдрэмж одоо байсансан бол. Түүгээр дамжаа тэр хаан ухаант нь боловсрсон бол ийм шийдвэр гаргахгүй байх ёстой. Тэгэхээр энд юу дутаж байгаа юм? Тэр эмэгтэй хүний төрийн хэрэгт оролцох, нөөц соёлыг хуваарилахад оролцох, энэ оролцоог хассанаас бодлогын шинжил ухаан чанар, амьдралын бодит байдлыг тусгах прагматик чанар, энэ бүгд дутаж байгаатай энэ шууд холбоотой гэдгийг би бас тэмдэглэж хэлэхийг хүсэж байна. Би тэр гендерийн одоо эмэгтэйчүүд тэдний хүн тоогоодох би гаргах ёстой гээд байгаа нь тэр эмэгтэй хүн өөрөө сайн байгуулга тэгэл гаргал. Тэрийг заавал 30-аар хязгаарлаад яах юм? Заавал 20-оор хязгаарлаад яах юм? Одоо хатан ухаан бол их суу ухаан төдийгүй их сүү ухаан юм гэж. Ер нь хатан ухаан бол ижийн ухаан. Ижийн ухаан дээр төрийн ухаан нэмэгдэхээр арга байхгүй тэнгэрээс буусан зарлиг мэт ийм зөв шийдэлд хүрдэг нь тодорхой юм аа. Тэгэхээр Монголын төрийг эрэгтэй хүн захирснаар сайн явсан чинь биш. Монголын төрд эмэгтэй хүний ухаан дутаад байгаа нь бол харагддаг. Тийм учраас аль чаддаг сайхан эмэгтэйчүүд бол Монголын төрд гарахад илүүтэхгүй гэж үздэг шин. Эрх чөлөө. Тусгаар тогтнол. Монгол улсын амь таны төлөө угтан мэдэж, тосож бэлдэж. Зогсож үлдэх их ухаанаар. Алд бие халуун цусаан үл хайрлан үеийн үед тэнцэх болно. Хатан 73 суу ухааны 73 дахь суу ухаан Монгол улсын ам гэж байгаа. Монгол улсын амийг үүсгэдэг гол сүнс нь бол эвэ. Энэ сүлжгүн 15 суу ухаанаар нэгтгэж сүлжсэн 3 5 тусгаар тогтнолоо. Хооронд нь өшөөд нэмж давхар сүлжээд Монгол улсын амийг бий болгож байсан. Эх хүн дээр нэг жишээ авч ярья л да. Эхийн хэвлийд байгаа урагт сүнс бие цогцонд нь ирж сууснаар тэр хүүхэд, тэр ураг амилдаг шүү дээ. Яг үүнтэй адилхан Монгол улсын ам гурван эв эеэр бүрэлдэж бий болдог. Монгол улсын амийг бүрэлдүүлдэг хамгийн эхний эв бол хатан ухаантны соён гэгээрүүлэгч үүргийг гүйцэтгэдэг 27 суу ухаан. Хүмүүсийн хоорондох эв. Тэгвэл хүн хэдий эв нэгдэлтэй эв эетэй оршдог юм бэ гэхээр гэгээрсэн тохиолдолд л эв эетэй оршдог. Гэгээрсэн хүн гэж хэнийг хэлэх вэ гэсэн. Зөв үйлийг хийхээс гадна бусдын төлөө сайн сайхан үйл хийдэг хүнийг гэгээрсэн хүн гэнэ гэж. Монгол улсын амийг бүрдүүлдэг дараагийн эв бол Монгол оршин амьдрахуйн эв. Хатан ухаантныг дотоод хэргийн эзэн байдаг үүргийг гүйцэтгэдэг 20 суу ухаан. Төсвийн удирдагч байх үүргийг гүйцэтгэдэг ахуйн 10 түгээмлийн 10 суу ухаан. Монгол улсын амийг бүрдүүлдэг гурав дахь эв бол Монгол улсын тусгаар тогтнолч эв. Мөн Монгол хатан ухаантны тусгаар тогтнолч үүргийг гүйцэтгэдэг 15 суу ухаан. Ингээд энэ бүгд нийлээд гурвуулаа нийлж зангидагдаад соён гэгээрүүлэгч дотоод хэргийн эзэн байх, төсвийн удирдагч байх, тусгаар тогтнолч байх. Энэ үүргүүд нэгтгэгдээд Монгол улсын амийг тодорхойлж гарч ирж байсан. Ингэж гурвын онолоор Монгол улсын ам зохицолж ирсэн. Яг л эх хүн өөрийнхөө хэвлийд нөхрийнхөө удмыг яаж амилуулж бий болгож амьдрал болгож өөрийнхөө хэвлийгээс тасалж гаргадагтай адилхан Монгол улсын амийг хатан ухаантан хүн өөрийнхөө өр зүрхэн дотор тэр хатан 73 суу ухаан дотроо ингэж амилуулж босгож ирж байсан. Тийм учраас Монгол хатад гэдэг чинь Монгол улсынхаа амийг сахин хамгаалахын төлөө юугаа ч хайрладаггүй байсан. Өөрийнхөө аз жаргал, өөрийнхөө хайр дурлал, өөрийнхөө үнэтэй цэнтэй болгоныг тэрний төлөө зориулж явсан. Эмээ, би онцлог нь гаргачихлаа. За, ямар сайн охин бэ? Их ухаантай хүн болох нь дээ миний охин. Монгол улсыг засах их үйл хэргийг дэлхийг төвшөлтгөх агуу үйл хэрэг болгон залж удирдаж засаж чиглүүлж чадсан хатан 73 суу ухааны нууцын гайхамшигыг Монголын ирээдүй хойч үе өнөөдрөөс судлах нь чухал болжээ. Монгол бүсгүй та Монголын амь билээ.